Туризм орон сууц хөтөлбөрийг нийслэлд болоод орон нутагт хэрхэн хэрэгжүүлэх механизм нь тодорхой болоод байгааг Барилга хот байгуулалтын яамнаас өглөө ирэх 3-р сарын 1-ээс эхлэн төрийн орон сууцны корпорацийн байранд бүртгэлийн материалыг хүлээн авч эхэлнэ. Улсын хэмжээнд 1300 орон сууцыг иргэдэд түрээслүүлнэ. Үүнээс 929 айлын орон сууцыг төрийн орон сууцны корпорацаас иргэдэд түрээслүүлэхээр болжээ. Үүнээс 350 нийслэл хотод 579 нь орон нутагт байх юм. Архангай, Уус, Дарханул, Хинти аймгийн Төв, Мандалговд, Ховд, Сэлэн аймагуудад түрээсийн орон сууцыг гаргахаар болжээ. Үүнээс 929 ширхэг орон сууцыг манай төрийн орон сууцны корпорацаар дамжуулж хэрэгжүүлэх, бусдын одоо барилгын бусад компаниудын орон сууцаар дамжуулж хэрэгжүүлэхэд ийм чиглэл гарсан байгаа юм. Энэ 929 айлын орон сууцнаас 350 орон сууцх нь Улаанбаатар хотод, үлдсэн 579 айлын орон сууцх нь 6 аймагт орон нутагт ингэж хуваарлахаар манайхаас шийдэл гарч явж байгаа. Энэ хөтөлбөрт хамрагдах иргэдийн хувьд ипотекийн зээлд хамрагдах боломж бүрдээгүй, амжиргааны дундаас доогуур түвшний зорилтод бүлгийн буюу тгээс 18 насны 4-өөс дээш насны хүүхдэд өрх толгойсон эрэгтэй, эмэгтэй, төрийн болон орон нутгийн өмчөд аж ахуйн нэгжид ажилладаг, хувийн байгууллагт ажилладаг болон хуваарай хөдөлмөр эрхэлдэг иргэн, ахмад настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, байгалийн гамшиг, гинтийн аюул осолд нэрвэгцэн иргэд, залуу гэр бүл хамрагдах боломжтой. Эдгээр иргэдийг дараах шалгуураар бүртгэнэ. Хамгийн нэгдүгээр шаардлага бол орлоготой байх хэрэгтэй. Тэр хүн түрээсээ төлөх чадамжтай гэдгийг илэрхийлсэн нийгмийн даатгал төрсөн баримт бичих, тийм ээ. А хэрвээ одоо яг энэ сайн дээр миний дурдсан одоо зорилт бүлгийн англилийнхаа дагуу өөрийгөө мэдээж одоо харуулах дөрвөн хүүхэдтэй ч юм уу, тийм ээ, орлогынхоо одоо тодорхой авдаг тэр баримт материалаа одоо бүрдүүлж ирэх нь бол зайлшгүй. А хугацааны хувьд бол бид голдуу хизээ орон сууц одоо тэр өргөдөл материалаа хизээ бүрдүүлж өгсөн он сараар нь одоо дараалаар нь тогтоно гэсэн ийм журмыг баримтлана. Түрээсийн орон сууцны нэг байрны үнэ нийслэлд 200-аас 280 мянган төгрөг байна. 1 метр квадратын үнэ 6500, орон нутагт 140,000-аас 230 мянган төгрөг байхаар тооцоолсон. За 1 метр квадратын үнэ 4500 байхаар тооцолжээ. Өөрөнгөсөн байртай үл хөдлөх хөрөнгөтэй иргэн түрээсийн орон сууцанд хамрагдах боломжгүй гэдгийг их сурулж онцоллоо. За бүр нарийн журмуудыг бол энд бол зааж өгсөн байгаа. Тэгээ иргэний одоо цахим үнэмлэхний хуулбар, оршин суугаа хаягийн ам бүлийн тодорхойлолт, тий. А тэгээ өргөдлөг гаргах, орлого тодорхойлохт баримт бичиг, төрөний миний хэлсэн нийгмийн даатгалын дэвтэр, хуваарь хөдөлмөр эхэлдэг бол орлогоо нотлох баримт бичиг, тий. А үндсэн өмчлөгчийн хуваарь, өөрийн өмчлөлийн инженерийн бүрэн хангамжтай орон сууцгүй гэдгээ тодорхойлсон аймаг одоо дүүргийн иргэдийн энэ эрхийн бүртгэлийн лавлгаанууд, тийм ээ. А хэрвээ байгалийн гамшиг, гинтийн аюулын нөлөөлөөс орон гэргүй болсон иргэд бол мөн одоо шаардагдах дүгнэлтэй, тийм ээ, хавсаргасан байх ёстой. Иргэдийн хувьд түрээсийн орон сууцанд 3-5 жил амьдрах боломжтой. Мөн Барилга хот байгуулалтын яам болон төрийн орон сууцны корпорацаас түрээсийн орон сууцаа хувьчлах боломжийг эрэлхийлж байгаа гэлээ. 248 дугаар тогтоол дээр бол заа төгцсөн байж байгаа. Тэгэхээр энэ тогтоолын хүрээнд ажиллаж байгаа учраас энэ удаа бол бид ямарсан түрээсийн орон сууц гэдэг хөтөлбөрөө хэрэгжүүлээ. Дараагийнхан одоо шатанд эргэцүүлэн орчны энэ одоо сайжруулахаар 30% хүртлэх гэдэг одоо юу агаа штэ ипотекийн зээлд хамрагдах тэрлүү нь одоо оруулах боломжийг бол судалж үзнэ. Мөн хууль эргэцүүлэн орчныг бид нэр бүрдүүлнэ. Энэ бол болохгүй гэх асуудал бол байхгүй. Дахин нэмжлэхэд бүртгэл 3-р сарын 1-ээс төрийн орон сууцны корпорацийн байранд явагдан амьдралын төвшин тодорхойлох хорооны тодорхойлол, цалин орлого тодорхойлох баримт, үл хөдлөх хөрөнгө байхгүй гэсэн лавлгаа, иргэний үнэлэх зэргийг авч очиж бүртгүүлэх боломжтой.